Тэр ерөөхдөө юу гэсэн хэрэгтэй мэсэл төлөвлөлөө таад Pink Outside the Pixels гэж сэдвээр өгөөд их хэрэг бийцэн байгаа. Энэ сэт маань юу гэвэл яг монголоор орчуулах юм бол Pixels-ээ давц сэтгэе гэдэг сэт байж байгаа. За тэгэхээр энэ сэдвээр өгөөд хоёр нэг өөрсдийнхөө за нэг дизайнер болсон одоо энэ хугацаанд тулсан нэг тийм таван акт болоод алхмыг таад танилцуулах юм. За эхний алхам нь болохоор за цаашаа бай даа. За нэг гээд дараагийн слайд руу орчих. За эхний алхмыг болохоор за бас энэ сонсогчтой тэ нэг бий боё одоо хүн болгох шинкоп гэдэг тэ. За би ч гэсэн шинкоп байсан. Тэгэхээр шинкоптай зориулаад анх ингээд дизайнер болж явахт ингээд таад нэг юм тархин ингээд тийш хөдөлбөрч байгаа юм шиг тэ. Зургач тэ майнд боо. За тэрэн дотор ингээд нэг юм курсор авахгүй тэ. Тэгээ юу ч хэлэхээр хэлээд байгаа юм шиг. Одоо нэг амар нэг тийм тренд үг гараад байгаа шүү тэ. Одоо цаанд харагдаж байна тэ. Тэгэхээр одоо ер нь англиар бол юу гэхээр just do it гэдэг тэ. Зүгээр хийчих гэдэг тэ. Тэгэхээр ингээд анх дизайнер болоход ингээд маркетинг талаас ч юм уу, клиент талаас ч юм уу зүгээр л энэ хийчих штэ гэсэн нэг тийм хүсэлт ирдэг байсан. Тэгээд тэрнийхэн дагуу хийн гэдэг бол бас яг ингээд өөрийнхөө ингээд санаага урж чадахгүй байх юм бол тэ. Дизайнерийн хувьд бол айгүй тийм хүндрэлтэй одоо хийж байгаа ажил нь тийм одоо муухай ажил болчих ч юм уу тэ. Одоо нэг тань болж хувирдаг. Тэгэхээр тийм болохгүй тул юу гэж зөвлөмөр байх гэхээр дараагийн слайд руу орё тэ. Таавар гүйцэтгэдэг маус биш шүү гэд ихний нэг тийм өрөө байж байгаа. Энэ үгийг өөртөө байн сануулж ах хэрэгтэй. За энэ дээр одоо таанд нэг жишээ ярьж өгье тэ. За тэр жишээ нь юу гэхээр дараагийн слайд руу орё тэ. За саяхан нэг гейм дизайнер ажилласан. Одоо манай Youth Cafe application дээр нэг апдейт болж орсон. За тэрний юу гэхээр юм ирлээ товч гэдэг юм кейс ээж байгаа. Өөрөөр хэлбэл одоо энд ингээд жолоочийн application дээр заяа. Жолоочийн гаргасны application дээр жолооч ингээд хэрэглэгчийнхээ заасан location-ыг энэ оринт дотор орж ирж чадахгүй тохиолдол гарсан. Тэрний юу гэхээр одоо SMB гадаад дуудчихдаг юм уу? Амар төвчлөлтөө үед ингээд холоос дуудчихдаг. Тэнгүүд ингээд энэ оринт дотор орж ирж чинь таавалчгүй жолооч ирлээ гэдэг товч гарч ирээд би ирлээ гэж дараад за одоо нөгөө хүн гарч ирж суудаг тийм одоо дизайны шийдлээс авахгүй. Тэгсэн чинь ингээд манай одоо бүтээгдэхүүн төлөв одоо бүтээгдэхүүний менежер маань орж ирээд нэг юм хуурамч цуцлахыг асуулт их гараад ирнэ. Яа тэгэхээр энэ хоёр хүн хоорондоо одоо локейшн дээр нь жолооч нь очиж чадахгүйгээс болоод энэ товч гарч ирж чадахгүй. Тэгэхээр заавал жолооч дуудлагаа цуцлаа дахиж дуудлага өгчөж ингээд айлхал ихтэй тийм тохиолдол үүссэн байсан. За тэгвэл түмрөө окей нэг юм шинэхэл хийвэл яаж юм? Чи нэг ингээд хийх чинь асуудал шийдэх нэг гоё арга нь энэ пенник энэ жолоочийн машин руу юм зөөдөг тийм шиг хийя гэж ингээд орж ирсэн хөөе. Тэгэхээр би яг энэ дээр нэг жоохон ажиллаж байгаа. За миний ойр дотны хүмүүс дотор ингээд яг үүндээ бол газрын зураг ашиглаж чаддаг хүмүүс айгүй цог юм гэдэг. Газрын зураг сайн мэддэг. Тэгэхээр миний хувьд бол одоо хүмүүсийг газрын зураг сайн ашиглаж чаддаг болгох тийм таск ороод ирж байгаа хөөе. Тэгэхээр энийг би яг өөрөө бодох ингээд шийдэн ихтэй миний надад шалтгаан шийдэгдэх асуудал биш болчиход байна. За тэгвэл яаж юу хийсэн бэ гэхээр би пикслийн биш нэг дизайны ажлууд хийж хэлсэн л бай. За тэрний юу гэхээр дараагийн слайд дээр ирэх юм бол за өөрөөр хэлбэл ер нь яагаад жолооч харилцагч хоёр ингээд уулзчаад байхад айл хэлэхгүй байгаад байгаа юм бэ гэдэг талаар бодоод асуудлуудыг чигсах бичээд за хэрхэн шийдэж болох янз бүрийн шийдлүүд чигсааж бичээд за хитэн нэг лоо зургууд зураа скриншотудаа гаргаж ирээд ингээд явж байгаа. Тэгээ нэг шийдэл болсон нь юу гэхээр за ер нь бол локейшн жолооч хоёр нэг оринт ороод ирэхээр ирлээд авч гарч ирдэг тийм. А гэтэл хэрэглэгч жолооч хоёр нэг оринт орж ирэхэд ирлээд авч гарч ирж болох уу гэдэг нэг асуулт гарч ирж байгаа. Гэтэл хэрэглэгч өөрөө гар утсан локейшн сервистэй байж байгаа шүү дээ. Тэгэхээр дараагийн слайд дээр харах юм бол өөрөөр зүгээр хэрэглэгч жолооч хоёрыг нэг оройд ороод ирэхээр ирлээд авч харуулчаа гэдэг шийдлийг ингээд санал болгосон чинь өөд юм байна гэдэг. Тэгээд тэр шийдлийг нэвтрүүлж исэн. За энээс юу гэж хэлэх гээд байгаа гэхээр яг үүндээ энэ дээр манай product manager надаа за нэг хоног хагастай ажиллах хугацаа олгосон учраас би одоо ингэж бодох боломж олгосон л доо. Гэхдээ би одоо дизайнеруудтай юу гэж хэлмээр байна гэхээр одоо шинэхэн дизайнер болж байгаа хүмүүс яг Pixels өөр одоо компьютерга дэлгэсний хаард суугаад байх биш те. Тэр нөгөө асуудал асуудал тодорхойлцдог шийдэлцдэг тэр уулзалтууд руу одоо эхнээс нь ороод явж байгаарэ те. А зарим тохиолдолд чагуугаар юм шийдэгдсэн байх юм бол
яагаад ингэж шийдсэн гэдгийг нь нэгтэрч ингэж тийм ийм заавал байх ёстой мөн гэх биш тийм ингэж шалгачих ёстой. За тэрийг юу гэдэг хэлэхэд байгаа. Тэгэхээр дараагийн слайдын дээр хэлэхэд бол гаалхан бид нар дэ дизайнерууд бол даалгавар гүйцэтгэдэг маус биш шүү гэдэг юм. Одоо ихний поинтаар хэлэхэд байгаа. За дараагийн маань кейс авах төлөвөн дээр тохиолцмаа тийм. За энэ зарланд ер нь чигцүүлэнтэй дизайнерууд байна уу? Одоо ингээд би бол нэгэн чигцүүлэнтэй дизайнерт ордог гэсэн хэрэг. Юу гэсэн үг гэхээр ингээд хэлсэн болгонд хийчих гээд байдаг тийм. Дараагийн сайдын дараа харах юм бол яг нэг тийм мим шиг найрсан байна тийм. Ер нь пиксель ингээд пүүшлээд ер нь хэлсэн болгонд нэг нь хийгээс болдог нэгэн тийм чигцүүлэнтэй дизайнер байсан. Тэгсэн чинь ямар асуудал гарсан бэ гэхээр хэлээд дараагийн сайд дараах юм бол ер нь би толгоо юу боддог байсан бэ гэхээр за тэр нэтэс нэг гоё юм олоо хийчих тийм. Энийг ин газ хийхин тулд ингээд нэтэс бэлэн юм олоо олсаар тийм. Капитал гэл газ амжуулж ивэл болоо гэдэг хамлаг яг намайг ингээд дүнш дизайнер болж авах надад тийм төлөвшөж эхлэхэд сурхаа. Тэр хэсэг хизээ юу дээрээс миний ингээд том өвдөлт олоод би болсон бэ гэхээр за энэ хоёр фондны аль нь гоё юм? Ашиг байна уу? Инжилийн гоё юм даа. За энэ хоёр фондод адилхан фонд байна. Яг ингэж ямар асуудал гарсан байх гэхээр маань нэг клиент бүрсө фондоо сонгож өгөхгүй 32 удаа фондоо сонгосон байхгүй. Тэгэхээр би бүр сүултээ ингэж уур хүрээд янзын төрөөр сангадаг. Яг нэг адилхан фондыг хоёр өөр бэкграундд тавьчаар сонгох байх нь үнэхээр байхгүй. Тэгвэл энийг сонгочихсоо байхгүй. Тэгээ би юу гэж бодсон байх гэхээр окей, фидбек бол ялангуяа клиентийн багийн гишүүний фидбек бол тоод өглөө хоолоо идсэн үү дээгүй юу эсвэл тэ одоо уурсан уу уурлаагүй юу ихчлээг хилдэж гарсан уу үгүй гарсан бас хамаарна гэж хэлбэлцдэг сон. Тэгэхээр нөгөө нэг тулх цаг өгвөл Ахмед дэлхийг өргөн гэдэг шиг бидний тулх цаг юу гэнгүүт тухайн үеэс хамаарч байгаа гэх ситүэйшнл фидбек бол ерөөсө биш юм байна гэдгийг би ойлгоод юу гэж хэлсэн бэ гэхээр эндээс хэлвэл ер нь бол боли тэ одоо ер нь хангалттай одоо жоохон судалгаатай юм гин шийдэл хий би одоо нэг тэ маусаасаа болж стресстэй тэрнээсээ болж бүр ингэж ажиллах юм аарсан гэдэг тийм үед гарч ирсэн. За тэгэхээр манайха сайн яг над тулгуурсан асуудыг юу гэж нэлээд байгаа вэ гэхээр пикслийн өргөн бит юм. Пикслийн өргөн гэж юу хэлээд байгаа вэ гэхээр програм дотор ноцтолтой байгаа хүн болгон өөр фидбек яриад яг аль нь зөв шийдэл гэдэг хинч мэдэхгүй. Тэгснээр бүтээгдэхүүнээ гаргаагүй ч юм уу те. Дизайны файл дотор нөгөө дизайнаа ноолоолаад ноолоолаад ийм одоо нөхцөлийг юм пиксел чак гэж нэрлэдэг байна. За тэгэхээр манайха пикслийн өргөнд орж болохгүй. Пикслийн өргөнд орохын тулд яах хэрэгтэй вэ гэхээр фидбек хаанаас юу хөөцөлд хэрэггүй. Энэ гоё юм. Гоё гэдэг чинь юу нэгэн хүн болгоны субъектив үүсгэлтэй. Тэгэхээр асуудал шийдэхдээ юу нэл төвлөрөх хэрэгтэй. Асуудал шийдэхдээ. За дараагийн слайд. За тэгвэл асуудлаа яаж шийдэх юм бэ гэхээр юу нэл ширээнийхээ ардаас дизайнерууд босох хэрэгтэй. Босоод тухайн тэр уулзалтууд яг үнэхээр асуудал нь юу байгааг мэдээ. За магадгүй үнэхээр хэрэглэгчдийн тоон өсөхгүй байгаа бол яагаад өсөхгүй байгаа гэдэг бодит хэрэглэгч нь уулздаг ч юм уу иймэрхүү байдлаар асуудал шийдэх асуудлыг дэвшүүлэх процессыг оролцгоо. Энэ нь бас нэг сонирхолтой зүйл. Одоо програмстууд, инженерүүд гэдэг ч юм уу бизнесийнхэн яаж тарих дахин ажилтгуул гэхээр шийдэл болдог. Ингээ гоо шийдчих. Ийм санаа байна. Ингээ шийдчих. А, дизайнер хүн бас тийм байж болохгүй. Болохгүй гэдэг нь аюу сонирхолтой дараа. А, дизайнер хүмүүс юу хэрэгтэй вэ гэхээр бид нар зөв асуудал дээр төвлөрч ийнү гэдгийг анзаарч авдаг байх хэрэгтэй. Мянга буруу асуудлаа бид нэр тодорхойлцсон бол ямар супер шийдэл AI шийдвэр юу ч хэлээд тухайн асуудлыг шийдэж чадахгүй гэсэн үг. Ягаад гэвэл суурин боёо шийдэж байгаа асуудал нь өөрөө буруу байгаа учраас. За. За ингээд төрөний нэг пиксийн өргөнөөс гарахын тулд би ямар ямар одоо үйлдэлүүд хийсэн бэ гэхээр ер нь бол нэг салбарын судалгаанууд арай илүү үнсэлтэйгээр дизайныг хийж хэлсэн. За эдгээрийн тулд ер нь бол нэг салбарын хамгийн топ-т ордог номуудыг уншаад сонирхоод за дан ганц унших хангалтгүй. Дараагийн слайд дээр одоо линью гэсгээд аргачлалыг чинь ингээд тодорхой нэг 20 бодлоо бид хэрэгжүүлж үзээд тэ болж ийнү болохгүй юу гэдгийг нь мэдрээд иймэрхүү байдлаар дан ганц дээр нэг пиксел дотор баригдаад байх биш. Одоо жишээ нь линью гэс аргачлалаар яг нь ерөнхий бизнес процесс, бизнес модель зарчлал гин явтал ерөөсөө би компьютераар суугаагүй нэг одоо Photoshop ч юм уу Figma ч юм уу оролдож шин нэг үгээр тухайн асуудлыг ингээд шийдэх боломжийг өөртөө үүсгэж яваад байгаа гэсэн. За. За тэгэхээр энэ бүгдийн дараа би хэн болж хувирсан бэ гэхээр за хэрэглэгчээ судалдаг. За хоёрт нь бизнесээ ойлгодог. Яг бизнес юм зорилго юу юм? Ашиг олох юм уу эсвэл тухайн хүний асуудлыг шийдэх юм уу? Хэрэглэгч гарч байгаа үнс нь юу юм? За тэрнээс гадна хүний зам төлөвийг олж мэддэг ийм дизайнер болж хувирсан ба. За ингэхээр манайхан
ер нь бол дараагийн слайд дээр харагдаж байгаа. Pixel туршил буюу тухайн нэг асуултыг ингээд шийдгээд pixel-ийн хувирхан дотор ордог биш. Асуултаа шийдэж чаддаг. Тэр доо харагдаж байгаа зүйлсийг хийдэг дизайнер байгаасаа гэж баахан хүсэж байгаа. За ингээд эдгээрээс түгнээд хэлэх нь шинж тэмдгийг дарах биш, гол асуултыг олж түүнийг шийдэх хэрэгтэй. Одоо симптом буюу те одоо ингээд нэг асуулт дизайн маань нэг л болохгүй байна гэдэг чинь зөвхөн шинж тэмдэг байж магадгүй. Шинж тэмдгийг бид нэг халуун юм уугаар дараа л яваад байгаа бол ерөөсөө хүч дарахдахгүй тэр дизайн асуулт шийдэгдэхгүй. Тэгэхээр гол өчнө юунаас байна тэрийг болоод тэрийг шийдэх хэрэгтэй гэсэн. За дараагийн акт нь юу гэхэлээр за дараагийн актуудаа болоход бас эксперт байх зүгээр эксперт юм байна те. Ер нь одоо экспертууд бас пикселээсээ давж ажиллах сэтгэл тийм төрлийн жишээ төрдий. За энэ дээр юу гэхлээр за слайд руу орё те. Та энэ зургийг уу харж ирсэн юм. За энэ нэг за нэг 4-5 жилийн өмнө бол ерөнхийдөө би бол энэ нэг мастууч гэдэгтэй нэг ойрлцоо те. Ер нь жоохон хөргөччихөөр өөрийгөө ингэж ярих тартаг миний үгийг сонсох бай, миний зөвлөмжийг авахгүй байх гэдэг ч юм те. Төрлийн ингэж хардаг байсан. А гэтэл одоо ингэж харахлаар одоо хэцүү явчихлаа. Одоо ингэ харахаар одоо эксперт дизайнерууд маань эсрэгээр ер нь магсдаг гэдэг ажиллаж байгаа хэрэг. Ууш тарач дизайнер биш үстэй те. Энийг ингэж хий гэдэг ч юм те. Скол ингэх ёстой гэдэг ч юм ингээд нөгөө дизайнер гэдэг тайтлаараа ер нь ингэж орж ирдэг. Тэгэхээр дизайнер хүн бол энэ хоёрын альханч биш байх ёстой. За яг үнэхээр мундагийн эксперт дизайнер бол багтаа дараагийн дизайны ажлыг багийн ажил болгож чаддаг. Тэр ажлыг өөрөө бас ингээд команд дотроо хийж чаддаг хүний нэг байх ёстой гэх юм да. За тэрнээр би нэг жишээ төгтэй те. За яг юу гэж хэлэх гэдэг вэ гэхээр дизайнер хүн бол бүх юмний эксперт биш ээ. Дизайнер хүн бол экспертүүдээс яг тэр асуудлыг зөв шийдэх шийдлийг нь гаргалцаж чаддаг тийм төрлийн ажлыг бас хийдэг тийм хүн байж байгаа. За тэгэхээр энд дээр нэг жишээ байна. Одоо би ингээд Ubicam жил гаруй ингээд ажиллаж байхдаа за ингээд UX дизайн бол тийм юм юм гэхэл ерөнхийдөө ингээд баг дотроо ингээд UX дизайн гэхээр амар ярьж явдаг. Одоо тийм ажлыг бол хийсэн. Тэгээд ингээд спец зохион байгуулалаа л тийм. Ингээд яваадсэн чинь нэг өдөр манай Ubicam-ын гүйцэтгэх захирал өөрөө таксид явахгүй. Тэгээд манай бол амар сэрэг талатай. Тэгээд айгүй мундаг бизнесмен хүн. Тэгээд тэрнээс хаш нэг өдөр ингээд хоёр өдрийн хурал дээр тоо цахилд орж ирээд харагслаа юм аа тийм намайг ингэж яахгүй. Төмөр чиний манай энэ аппликейшн дээр байгаа жолооч нарын дуудлага авдаг хэсэг чинь ямар нуудас сайтай юм бэ тийм. Би ингээд 30 км цагийн хурдтай машин барьж явж байхдаа одоо юу гэдэг орж ирж байгаа дуудлагыг тийм 3 секундэд харахтай одоо хаанаас ирсэн дуудлага одоо хэдэн км надаас хол байгаа энэ төр гэсэн мэдээллийг юус харж чадахгүй. Энийг сайжруулмаар байна шүү дээ гэдэг ойлгож байгаа. Тэгэхээр манай захирал яаж нэг гэхээр UX researcher болсон компани дотор. Тэгээд сүүлрүүгээ яаж нэг гэхээр оператороо оператор дээр суудаг хүмүүсээ офисосоо оруулж ирж байна тийм back office-осоо оруулж ирж болж байна. Ингээд ерөнхийдөө ингээд feedback янз бүрийн UX талын мэдээллүүдийг хэрэглэгчтэй уулзах гэсэн амар нарийн болгож эхэлж байгаа. За ингээд ерөнхийдөө дараагийн screen дээр харах юм бол бид хэд ярьж байгаа. За бид нар хаягчлал дээр системийг сайжруулах гэсэн юм байна. Тэгэхээр хаягийг бүтнээр нь гэж том харуулдаг биш. Хамгийн чухал хүмүүсийн мэддэг тэр үг 2-3 үг гэхдээ тодор харуулъя. А дэрэс хэдэн километр цаана байгаа тий. Тэр хэрэглэгч гэдэг айгүй тодор харуулъя. Дээр нь ямар бүжиглэл явж ирж байгаа шүү. Данкнор нөхөр харуулдаг ч юм уу гэхээр ерөнхийдөө дизайны үед ийм их хөө сайжруулалт хийсэн байна. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэдэг тэгэхээр за эксперт очлоо гэдэг миний зөв гэдэг тийм миний харьхи юм гэдэг тийм байдалтай биш. Эсвэргээр багтаа компанида бүх одоо ажилчдаа дизайнер болгож хувирах, дизайны зарим ажлуудыг хийж чаддаг болох тал дээр ингээд сургаад явах ажил бас өөр амир чухал үзэг байна даа. Тэгэхээр энийг болохоор бас экспертүүдтэй бас давхар ерөнхийдөө ажилмаар байгаа маа. За дараагийн маань хэсэг бол төлөвний зүгээр тийм. За дараагийн За энэ шиг би юу ярих уу яах гэж олон бодож байгаа. Тэгээ яхаар шийдсэн шиг байгаа. За слайд дээр болох тийм. За манайханд хаалх ингэж онгойлгож үтсэн юм байна. Тэгэхээр энэ хоёр хэлбэрээ зэрэг чийж үзээгүй тийм. Би яг ч ингэж чийж үзээгүй. Гэхдээ олон хаалхыг амин хүчтэй хэлж онгойлгож үтсэн байхгүй. Ягаад гэвэл ингэ тухайн төслөөсөө бүр ингэ шантраад уудаад болохоор ерөөсөө ингэ гаргаж байгаа нь олохгүй юм байна.
ажилласаач гарч ирсэн төслөөч дундаас ингээд боллоо гэж шамтраа гарч ирсэн тохиолдол байсан. Гэхдээ энэ удаа хэдүүлээ хаалхыг яриа өөр зөвлөөр онгоох тухай ярих гэж байгаа. За тэр нь юу юм бэ гэхэлээ би 3 жилийн төгсөл заа. Энд дээр яг сонирхолтой за битэн зураг. Тэгэд юу болсон бэ гэхэлээ Арста би тухтаас суугаад стад ярьж болж байгаа. Тэгээд Арста аваа тухтаас суугаад тэгээд баг дизайны шийдэл олчих гэсэн ингээд мөрөөдөл чийлрэл те ингээд гоё саундтрак крак сонсоол ингээд тухтаа дулахан парт Арста суугаад байхгүй. Тэр нь ямар аппликейшн байсан бэ гэхээр ачаа тэмрийн буюу одоо хүн даврын 2 жолооч бибинийхэн нэг ачаараас бараа авч солилцдог тийм апп байхгүй. Тэгээд ерөөсө дизайн нь болдоггүй жолооч та миний шийдлийг ашиглаж чадахгүй. Тэгээд яах вэ гэхэл ингээд парт дулахан Арста суугаад байсан. Тэгээд яг бод төлөлийг харсан чинь дараагийн слайд. Ямар байдлаар жолооч нар хоорондоо бараа солилцдог байсан гэсэч бүрийн юм харанхуй зов. Хүн даврын машин учраас бүгд хойшоо 9-оос хойш явдаг. Тэгээ дандаа юм шавхаартай хөдөө гадаа би биендээ бараагаас солилцож ингэн. Дээрээс нь дугуугаас солилн хагаран гинэ тэрэ шавхарт суул гээд гар мар нь бол би баг байнгын юм шав шавхаартай. Тэгээ ер нь бол нэгэн тийм хэцүү экстрим очиж ажилтдаг хүмүүс зориулж хийжсэн юм би энэ юг подкаст нь очиад мэдсэн баггүй. Тэгэд мэдээ дараа нь юу болсон бэ гэхээр би нэг төв аймаг руу нэг юунд бараа зөвхөн хамт явж үзвээ яг зунд хатсан нилээ шавхаартай бороод та. Тэгэд нэг болон парта хоёртой суулсан нөхч яасан бэ гэхээр энэ харагдж байгаа зураг шиг байна. Яг нэг юм тухтай тий гоё дизайн үг харах марах. Тэгэд эндээс миний ойлгож авсан зүйл нь юу вэ гэхээр гадаа байгаа асуудлыг ойлсон дурсаар хийж мэдэх шийдэж чадах. Зөв шийдлийг олчлах гэсэн. Тэгэхээр суугаа тухтай ойлстой ингээ мөрөөдлийн юм бодож ирснаас яг тухайн дээр асуудал өрнөд байгаа газар нь очиод үзэх хэрэгтэй гэж. За. Одоо ингээ ингээд хэлэх амар амхан дээр нэг ингээд таск орж байгаа. Би маргааш гоё мак дээрээ суугаад ингээд тестээ Magic Mouse-аар хөдөлгөөд ийм дизайн хийчихдэг жийл болтой. Очоод бодит газар нь очоод үз. Яг асуудал нь юунд байгаа? Яг тэр контекстуал орчин буюу одоо чинь бид нар жирэмсэн эмхтэй одоо хэрэгэлдэг апп хийж байгаа бол эхтэй дизайнер бол магадгүй тэр пэнүүдийг шууд мэдэрч чадахгүй учраас ер нь тэр контекстуал модель барах маш хэцүү байна гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ Google буюу get out of the building авсаса ган гэдэг зарчим бол яг энэ зөв шийдэл олох миний бүр ясмханд орсон түрүүний тэр кейс шиг юм шиг яваад байна. За. Энэ яг аль 3 жилийн өмнөх дизайн шүү. За тэгээ ер нь ингээд сайжраад яг гадаа гарч үзээд нөгөө товч бовчоо топ өнгөтэй болгоо томруулаад те баран ингээд хоёр зэрэг товч тарчлаа тэр нь жодорч чиг зэрэг дарагдчих магадгүй бак хуруу муутаар яж дагаад тэгээ ингээд өөрөө нэлээ сайжраад явсан байна. За дараагийн За тэгэхээр эндээс дүгнэж хэлэхэд онлайн ингээд дэлгүүрийн гоё аппны дизайн хийх гэж байгаа бол Google-с те e-commerce app design гэж амар гоё бичээлтэй UX UI хойноос нь сэржлэх хайх биш яг бодит дэлгүүр дотор супермаркетд ороод магадгүй CEO-д ороод хүмүүс яг яаж юм авч байгааг ажиллах хэрэгтэй процесс юм. За ер нь сагс аваад байна уу? Сагс авч байгаа бол эхэндээ авч ийнэ сүулдэ авч ийнэ. За хэзээ нэг чек аут хийчих. Хүний төр бодит амьдрал дээр хийж байгаа тэр ментал модель буюу үйлдэлийн дараалал хүн дизайн хийрс яг тэрийг л хайдаг учраас Google-с ингэж хайлах оронд яг бодит газар очиод үзэх буюу ойлсосоо гарах зүйл байна. За. За. За тэгэхээр сүүлийн одоо мессеж юу вэ гэхээр за Rockstar God байна уу? За ерөнхийдөө ингэж God бас за Rockstar хүмүүс байсан ч гэсэн тийм. Тэр хүмүүстэй бас ингэж хэлмээр байгаа зүйл юм гэхээр за энэ нэг хөрөнгө жишээ байна энэ дээр. За энэ ингээд цаан болж байгаа бейсболын тоглолтыг хэдүүлээ. UX дизайны ингээд салбар гэж хаана тий. За энэ цэнхэр хоцтой, шарамттай нөхөр ингэж бодчих. Тэгээ нөгөө манай UX дизайны яг гол маань ахчих тий. Бүх зурагчлыг бүтнээр нь хараа. Ойлгоод тэр фэнш гэн болонцож байгаа мундаг хүн байх гэдэг тий. За тэгсэн чинь за дараагийн слайд руу орё тий. За энэ олон хүчтэй бол магадгүй нөгөө манай эксперт тий. За цааш нь явах уу? За. За энэ нөхөр энэ бажга. Энэ бажга ерөнхийдөө захирлаж болж байна тий. За цааш нь тий. Төслийн менежер гэж болж байна. За өөр юм гэж болж. За зөвхөн бажга гэж болж байна. Гэтэ энэ бажгийг басч болох уу? Яа тэгэхээр энэ хүмүүс маань өөрөө яг юу болоод байгааг мэдэхгүй, яах гэж байгааг талаар мэдээл авч чадахгүй болохоор шууд шийдвэр өөрөөр авах хэрэгтэй байхгүй тийм. Минийхэр авах нь аа хэрчүүлээ тийм. Иймэрхүү асуудал гэдэгт нэр байгаад байгаа. Одоо жишээ нь гадаад аюулгүй мод UX UI дизайнераар сураад ирсэн би нэрийн дуртай явах тийм. Нэг залуу ирэв.
би ингээд захиралтай яриа те user одоо journey дээр гараа те тэгээд ингээд нэг ийм ажил ингээд ингээд хийх гээд захиралаас нэг 3 өдөр энэ дэр ингээд сумаар байна гэсэн маргааш хэрэгтэй яг одоо ингээд тусах ингээд ах ингээд нэг нөгөө сурсан гэсэн юм ингээд хэрэгжүүлэх гэхлээр ойлгохгүй байна аа яах вэ гэж одоо энийгээ яах вэ гэсэн ингээд нэг темирхүү байдалтай явж исэн тэгэхээр одоо нэг өмнө зөндөө юм ярьсан шүү дээ тэр үнэтэй ажилхан яг энэ хүнийгээ дараагийн слайдер орё те итгэлээ ингээд бацгаар айгуун ундаг бас те UX дизайны талаар мэддэг энийг ингээд хөгжөөд дэмждэг талын хүн болгож хойрхад туслах хэрэгтэй байхгүй тэгэхээр ийм ажлыг одоо яг хөө junior designer руу бас ингээд хийм ихлээр жоо хэцүү байдаг те үлээ зөвшөөрөхдөггүй ч юм уу ингээд талуу байдаг тэгэхээр ерөнхийдөө expertуд маань бас одоо дээрээс нь гадаад маань давхар энэ төрлийн ажлыг одоо айгуун сайн хийж явах хэрэгтэй тэгэхээр энэ бол пикселээс гатуурх ажил гэхдээ заавал хэрэгтэй ажил гэдэг бол тэгмээр яа тэгэхээр дараагийн слайд руу орё те. За энэ дээр яг манайх UX Academy зүгээс одоо ингээд жилийн хугацаанд нэг ойролцоогоор 130 гаруй одоо одоо энэ захирлуудаа, дизайнеруудаа, девелоперуудаа гэж янз бүрийн хүмүүст яг UX дизайны суур одоо ур чадвар олох суулт гэдэг ерөнхий мэдлэгийг олох гэж оролдож байна. За энэтэйгээ холбоотой яаж гэхээр эргээд энэ чинь нөгөө эн орчинд ажиллахад амьдрахад дээрээс нь бид нар гэж юм аа ярьдаг болохоор айгүй хөө нэмэр оруулж байгаа юм үзэл хэлсэн. А дээр нь дахиад дараагийн слайд руу ороход одоо бас давхар ингээд одоо бид нар зөвхөн мизорны төслүүд, UBI CAD төслүүд ихээс гадна давхар одоо экстра төслүүд дээр ажиллаж лээ зөвлөгөө өгч гэж одоо бүтээжтэй байрталтай бас нэлээд анхаарч ажиллаж байгаа. За энэ бас илүү их давуу тал болгож байгаа. А бас дээр нэмэхэд одоо ингээд нөгөө манай мизорны зохиол зөвлөж хэлжсэн байхгүй юу? За ерөнхийдөө чанг бүсэлдөөнөөс сайн бүтээгдэхүүн те одоо бас нэг иймэрхүү муу талын юм байж магадгүй шүү дээ одоо би код те бүхэн надаар дамжиж явах ёстой гэж ч юу те тэгэхгүйгээр одоо байгаа мэдлэгээ одоо яг бидний TPTS дээр хийж байгаа шиг одоо энэ цаг цолоо бүгд хийж байгаа шиг бүх мэдлэгээ шийдэгэд орчноо ингэж чангаруулахгүй бол өнөөдөр ингээд над дээр бас нэг асуулт ирсэн аахгүй гэж чамаа сайн л гэдэг юм чи яг амархт очиод хий тийм болох юм гэх юм уу. Тэгэхээр бид нар яг энэ зүйл дээр яг нэлээ одоо ингээд орчмоо чангаруулаад, өсөлтөөнөө чангаруулаад, мэдлэгээ хамаагүй хуваалцаад, тэгээд ингээд өөртөө чангарчиж, эргээд гадаад руу гарах, гадаад руу өсөлтөх тэр орчныг бас гэрэлцэх хэрэгтэй гэдэг тал дээр бас экспертүүд одоо энэ мандаг стандарттай тийм бас ингэж пикселс гадуур ажиллаа сайн гэдэгтэй гэж яг юм. Атал өрөлдөр ама. За ингээд юм хэд дараагийн слайд харах юм бол development хоёрын өрөлдөл John Lennon-ы хэлтгээр imagine юм хашаа байхгүй хүн болгоо UX UI design талаар нэг гоё ойлголттой болตก болсон байгаа сайн гэж хүсдэг. За тэгээд маш их баярлалаа. Баярлалаа.